Монгол түмний түүх өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Согоо Entertainment үзүүлж байна. Ивент тэтгэгч Штайнбрюке хязгаарлагдмал хувьцаат компани. Эзэн Чингисийн алтан ураг, Тулуун эзний үр, Батмөнх Даян хааны отгон хүү, Гэрсэн Жижалаар Хунтайжийн аж, Автайсан хааны Ахмад хүү, Шибагуудаа үлзэт Хунтайжийн дэд хүү, Оргуудаа номчийн хүү, Даш Хунтайжийн хүү. Богд хаант Монгол улсын анхны засгийн газрын гишүүн, шүүн таслах хэргийг бүгд захиран шийтгэгч яамны тэргүүн сайд Эрдэнэ Жонован Мижидоржийн намсрай. Эрдэнэ Жонован Мижидоржийн намсрай хатны хамт. 1911 оны зун болсон тусгаар тогтнолоо сэргэн мандуулах зорилгоор нууцаар уулзсан эх оронч 5 язгууртны нэг байв. Тэрээр 1911 оны 11-р сарын 30-нд байгуулагдсан Монголын төр засгийн анхны 7 хүний нэг болсон байна. Иймхүү үндэсний эрх чөлөөний хувьсгалд манлайлан оролцжээ. Тэрбээр хожим 1921 онд ардын засгийн газар байгуулагдахад 5 шадар сайдын нэгээр ажиллаж байв.